Ямар байна уу? Сайхан шилж байна уу? Оо, ямар гоё юм бэ? Манай сайд өөрөө хүрээд ирлээ шүү дээ. За, сайхан шилж байна уу? Тийм байна. Хасуурын гав нь байна. Сайхан шинэлж байна уу? Оо, та чи яасан мундаг юм бэ? Манай ерөнхийлөгч. Ай. Боловсролын салбарын хүн биш үү та тий? Оо, за. Гуравдугаар их хурлд оролцсон манай ичгээ. Аа, бас гишүүн байсан юм байна тий. Ай, депутат. За, Гаан Уяг гэж хүн явж байна. Танд ерөнхийлөгчийн мэндчилгээг дэвшүүлэх гээд. Танд ерөнхийлөгчийн мэндчилгээг танилцуулъя. 17 дугаар жарны сүрээр дарагч хэмээх гал морин жилдээ бие лагшин тунгалаг байж, дэлэг оюун ухаан хурц байж, амжилт бүтээл арвин согд жавхай төгөлдөр байхын үзэдээ сайхан ерөөлийг дэвшүүлье. За, сар шинэдээ сайхан шинэлээрэй Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх гээд. За, энэ танд мэндчилгээгээ дэвшүүлсэн байна. За, одоо энэ ерөнхийлөгчийн бэлэг нь байна. За, ингээд. За, мэндчилгээ байгаа. За, охинд нь гартуулчаа. За, энэ миний бэлэг байна. Дэмждэг шүү. Миний За. сайд залуу хүн сайжрах хэрэгтэй. Дандаа амжилттай байгаарай. За. Өө, амжилттай ахиуж байгаарай дандаа. За, маш их баярлалаа. За, баярлалаа. Сайхан шинэлцгээгээрэй. За, сайн ажилласан шүү. За, ойлголоо. За, захиасыг биелүүлнэ. Тий.